Тэгэхээр ойрын үед нөхөр чинь ажилласаа болоод стресст хэм үү эсвэл ямар нэгэн дарамт шахалтанд орсон зүйл танд ажиглагдаагүй юу? Мөнхтэй хөгшөөр царайлаг залуухан хөөг. Тэгээ чи нэрхүү эргэхэн л шинэ сэтгэлтэй байна. Тэн жилийн өмнө хүнтэй гэр бүл болж исэн бай. Гэхдээ та чи юу яриад байгаа юм бэ? Чулуухан хэлэхэд та хоёрт талигаа чи өмч хөрөнгийг аль биесээр өвлүүлэх боломжгүй болчиход байна. Хэрвээ тэр салгуулсан гэсэн гар юусыг авчвал бүх зүйл шийдэг. Тэгээ тэр хөдөө. Даашигч хурцлаараа болох байлаа шүү. Юу бодоод байгаа юм бэ? Сумын төвөр нэг таны тухай яриа. За даашигч. Би таныг мэдлээ. 20 жил. За мага 30 жил та хот ороогүй. За хот орж яах гээд байна? Хой! Чи гэдгий. Талигаа чи ихнэр нөө юм аа. Чи хэдтэй? Одоо 30 үр чинь ташигч та буруугаар ойлгоод штеп. Гэртээ тэргүй тэр хүн чинь миний хувьд аль эрт байхгүй болчихсон хүн. Дахиад шуурах хэрэгтэй. Чиг одоо хийхгүй. Асуу байгаа мó. Хамгийн юм санаасаад байгаа мэдв. Би шиний юу юм? Тэр чинь төөрсөн гэсэн юм шүү. Би охин дээр очихмоор. Нэг хин чи таа гэж мэдээгүй. Ингээд буугаад өгнө гэж. Ну